Баярлалаа. Гишүүд өргөн барьсан хуулийн төслийг дэмжиж байгаа маа. 97 оноос хойш үйлчилж байгаа хуулийн нэг цэгцлээд цаг үеийн нөхцөл байдлаа уялдуулад шинжилгээд авах цаг нь болсон баха. Тэгсэн мэ 97 оноос хойш манай энэ нийгэм, эдийн засгийн амьдрал чих өөрчлөгдлөө, хууль эрх зүйн орчин шинэлэл өөрчлөгдлөө. Энд ажлын хэсэг гарч ажиллана үз, ажлын хэсэгт орж ажиллах нэгдүгээр хүсэлтэй байна. Хоёрдугаар хууль санаачлагчдад одоо хэлэх санал гэх юм уу, арай жоохон дутуу тусгагдсан гэж болохоор нэг зүйл байна. Энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд олон нийтийг дайшлах хамгийн чухал үүрэг гүйцэтгэх байгууллагууд бол энэ хэвлэл мэдээллийн байгууллагууд байна. Хэвлэл мэдээллийн байгууллага дотор энэ хувь хувьсгал өмчийн хэлбэр үл харгалзаад радио, телевиз, FM одоо энэ сонин хэвлэл энэ бүх байгууллагууд гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажилд ямар нэгэн байдлаар оролцож идэг, хувь нэмрээ оруулж идэг. Ялангуяа манай телевиз энэ олон нийтэд хамгийн их хүртээмжтэй очдог хэвлэл мэдээллийн байгууллагууд хуульчилсан үүрэгтэй баймар. Одоо юу гэдэг засгийн газраас хууль зүйн дотоод хэргийн яамнаас хуулийн төсөл муу эсвэл хууль санаа тайлбарлаад эсвэл гэмт хэрэгээс ийм төрлийн гэмт хэрэгүүд, ийм хэргийн залилангууд их гараад байна шүү. Энээс ингэж урьдчилан сэргийлээрэ болгоомжлолоороо гээд материал бэлдэж өгөөд байдаг. А тэр нь үндэсний олон нийтийн радио телевизээс бусад телевизүүдэд нь заавал төлбөртэй болох гэдэг. А тэгэхээр бид нар гэмт хэрэг урьдчилан гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай энэ хууль тогтоомжндоо хэвлэл мэдээллийн байгууллагууд, радио телевизүүд 7 хоногтой одоо хэд гэдгийг нэг 5-аас 10 минут заавал засгийн газраас бэлдэж өгсөн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхэд чиглэсэн энэ жижиг хэмжээний нэвтрүүлэг, клип, видео, реклам, роликуудыг үн төлбөргүй гаргаж яхих үүрэг болгомоор байгаа юм аа. Яг гэвэл энэ өмчөд талдж байгаа хэлбэр биш. Хувийн өмчөд талдж байгаа хэрэг биш. Гэмтрэгээс урьдчилан сэргийлнэ гэдэг бол бүх нийтийн үйл хэрэг. За нийтийн өмч болсон энэ радио долгионыг ашиглаж телевизүүд нэвтрүүлгээ явуулж байгаа. А энэ бол ард түмний өмч. Төр бол ард түмний өмчийг тодорхой нөхцөлтэйгээр хязгаарлалтаагаар радио телевизүүд ашиглуулж байгаа. А нэгэнт ингэж ашиглуулж байгаа бол гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажилд хувь нэмэр оруулахыг шаардах нь засгийн энэ одоо төрийн нэг талаас ирэх нь бөгөөд нөгөө талаас үүрэг нь болох хэвээр байна. Тэгээ энийг нэмж хуульчилж оруулмаар байна. Баярлалаа.